өргөмтүүлсэн тийм төслүүдийг бас харж байна. Тэгээд төсвийн тухай хуулийн энэ яриад байгаа амнаатаас орхорох төлбөрөөс орон нутгийн хөгжлийн сангийн хуваарлт тухайн одоо олборлолт хийж байгаа уулуурхай сум аймагуудад нь 60-40% харьцаатайгаар олгож байгаа энэ асуудлыг бол би одоо маш сайн дэмжиж байна. Үнэхээр одоо тэр уулуурхай компаниуд бол тухайн орон нутгийн одоо байгаль орчин, ард иргэдийн амьдрах тав тухтай байх, эрүүл аюулгүй байх орчинд бол үнэхээр сөрөг нөлөө үзүүлж байгаа юу гэвэл үзүүлж байгаа. Тийм учраас тэр тухайн орон нутгийн ард иргэд тэндээс олж байгаа орлогоос бас илүү одоо бас үлдэх тий тэр болцоо боломж нь одоо нээж өгж байгаагаараа бас энэ одоо хуулийн төслийг бол дэмжиж байгаа гэдгээ хэлье. За харин энэ газрын тухай хууль байна. Төсөв дагуулж газрын тухай хуулийг оруулж ирж байна. Би бас одоо түрүүн хин нэг гишүүн хэлсэн. Энтэй санал нэг байна. Эн чинь том хууль шүү дээ газрын тухай хууль чинь. Тэгээ төсвийг дагуулж орж ирээд тэгээ ерөнхий сайдын дэргэд нэг агентлаг байгуулад 21 аймаг 94 330 гаруй сумын газар олголтын асуудлуудыг энэ агентлагт нэгтгэхээр эрхийн өгөхөр байжгаад энэ ажлын хэсэг дээр харин энэ одоо эрхийн хасж байгаа юм байна. Зарчмын зөрүүтэй саналаар. Гэхдээ та нар энэ газрын тухай хуулийнхаа 23 2-р зүйлийн 23-ын 2-ын 4 дээр улсын хэмжээнд газар зохион байгуулалтын үйл ажиллагааг эрхлэх, эзэмшүүлэх, ашиглах газрын байршил хэмжээ зориултын жагсаалтыг боловсруулж байгаа. Энэ эрх нь одоо тэр агентлагийн энэ эрхийг бол одоо заагаад өгсөн байна. Тэгэхээр энэ агентлаг чи яах юм? Та нар орон нутагт одоо эрх мэдлийг нэмэгдүүн гэж ярьдаг хэрнээ одоо яг энэнгүүрээ бол газар зохион байгуулалтын чинь газар олголтын асуудлыг цэгцлэх гээд байгааг чи ойлгож байна. Гэхдээ яг энэ агентлагийн жагсаалтыг баталдаг байх юм уу? Энэ аймаг эрхчил одоо тэр одоо газар олголтыг ийм зориултаар олгож жагсаалтыг батлсных нь хүрээнд аймаг нь нийслэн сумн дүүргэн энэ газар олголтоо хийдэг байх ийм болцоо одоо хуульчлах гэж байгаа юм уу? Тэгэхээр эн чин тэр дээрээ хассан юм шиг байгаа боловч ороо тэр агентлагийн эрх үүрэгт чинь энэ үүргэн хэвээрээ байсаар байна. Тэгэхээр энэ агентлаг чинь ер нь эрхчил даа давшгүй одоо ажлын ачаал нь ерөөсөө энэ бүх газруудын орон нутгуудын эрхчил олгох тухайн жилийн газар зохион байгуулалтын төлбөрийн жагсаалтыг баталдаг газар болох гэж шүү дээ. Тэр жагсаалтанд нь батлагдсных нь хүрээнд тухайн орон нутгууд газраа олгодог болох нь. Тэгэхээр эн чинь нөгөө орон нутгуудын өөрсдийнх нь тэгвэл энэ орон нутгуудын газрын албадыг татан буулга. Энэ ерөнхий сайдын дэргэдэх агентлаг чинь бүх ажлыг хийхээр автсан байна. Энэ үн чиг үүргээр. Тэгвэл энэ орон нутгийн газрын албад чинь юу хийх юм? Юу хийх юм? Яг үнийг хэлэхэд жагсаалтын тэнд баталж байна. Тийм учраас энэ газрын хуулийг дагалдуулж орж ирснийг бол би хувьдаа л дэмжих болцоогүй байна л гэж үзэж байгаа. Энэ дээр одоо ажлын хэсгийн дарга юм уу газрын албаныхан хариулт өгөөч. За их мандал 88. За сандаг учир гишүүний асуултанд хариулъя. За ер нь энэ газрын хуулиар за газрын хуульд өөрчлөлт ороод тоолж байгаатай холбоотой за засгийн газрын агентлаг ерхий сайдын мэдлэл шилжснээр одоогийн үүсэт байгаа Монгол улсын хэмжээнд үүсэт байгаа газрын бүртгэл газар олголттой холбоотой олон субъектуудын асуудлыг нэгтгэх өөрөөр хэлбэл одоо Монгол улсад газар олгож байгаа маш олон байгууллагууд байна. Өөрөөр хэл энэ 330 сумын засаг дарга 21 аймгийн засаг дарга нийслэлийн засаг дарга 9 дүүргийн засаг дарга за мөн одоо Аштмалтмал газрын тосны газар байгаль орчны яам зэрэг одоо байгууллагууд газрыг одоо хоорондоо ямар нэгэн уялдаа холбоогүйгээр олох ажлыг зохион байгуулж байгаа. За эндээс олж бол нийгэмд бол маш их бухимдал асуу үүсэж байна. Энийг бол одоо энэ нэгдсэн байдлаар зохион байгуулах энэ агуулгын хүрээнд ерөнхий сайдын мэдэл энэ агентлагийг аваачиж за нэгдсэн удирдлага зохион байгуулалтаар хангах гэсэн үндсэн зохион байгуулалттай. За манай дээр бол газрыг одоо сүүлийн жилүүдэд газрын шинтгэл хэрэгжээд газрын бүх бүртгэлийг нэгдсэн журмаар зохион байгуулах системийг бол байгуулж хөгжүүлсэн. За улсын хэмжээнд төлөвлөгөө газар олголтуудыг л маш их хийж байна. Өөрөөр энэ орон нутгийн удирдлагуудад эрх мэдэл байгаа хэвээрээ байгаа. Энэ одоо газрын хуулийн өөрчлөлтөөр ямар нэгэн тэдний эрх мэдэлд бол халдах, тэдний эрх мэдлээс өөрчлөх ийм одоо заалт хуулийн төсөл орж ирээгүй. Харин одоо тэдний хийж байгаа ажил дээр мэргэжлийн хувьд одоо дэмжлэг үзүүлэх
буруу одоо төлөвлөгөө гаргаж байгаа бол буруу төлөвлөгөөн дээр нь бид хэн цахим системээр дамжуулаад улсын одоо газар зохион болтын төлөвлөгөө, аймгийнх нь газар зохион байгуулалтын төлөвлөгөөтэй нь уялдуулаад ямар нэгэн одоо голын гэдэг юм уу, ойн хамгаалалтын бүсүүдэд одоо олох гэж байгаа газар хуйл тэрэн дээр нь хязгаарлалтыг нь зааж өгөөд цэцэлт хийгээд ингээд одоо тухайн жилийн төлөвлөгөөнд нь дүгнэлт зөвлөмж гаргаж өгөх зорилгоор л энэ хуулийн заалт орж ирчих. Энэ хуулийн заалт нь угаасаа урд нь бас манай энэ агентлагийн эрх хэмжээндэр бол байж ирсэн. Өөрөөр хэл улсын хэмжээний газар зохион байгуулалтыг эрхлэх гэдэг нэг ерөнхий заалт байсан. А тэгвэл газар зохион байгуулалтыг эрхлэх нь яг юу хэлж байгаа юм бэ гэвэл тухайн одоо жил боловсруулагдж байгаа ерөнхий төлөвлөгөөн дээр нь л бид хэн анализ хийж дүгнэлт зөвлөмж өгөх ёстой. Тэгжээж энэ улсын газар бүх одоо олгогдож байгаа газрууд хоорондоо ямар нэгэн давхцалгүй а бусад одоо ерөнхий төлөвлөгөөг зөрчилдөхгүйгээр хоригт хамгаалтын бүсэд одоо орохгүйгээр ингэж одоо олгогд нөхцөл бүрдэх юм а. Олгох эрх мэдэл нь бол бүх одоо аймаг саяын одоо нэр дурдсан субъектууд бол хэвээрээ байгаа. Тэгэхээр бол бид хэн улсын хэмжээнд газар олох гэж байгаа за бүртгэл хийх гэж ажлуудыг бол нэгдсэн удирдлага зохион байгуулалтаар хангаж өгж байгаа болохоос эрх хэмжээнд нь бол одоо халдсан ийм одоо хуулийн өөрчлөлт энэ хуулиар бол ороогүй гэж хэлий. За дээр нь нэмж хэлэхэд улсын хэмжээний 117 сум дээр ерөнхий төлөвлөгөө хийгдээгүй байж байгаа. Тэгэхээр бол энэ ерөнхий төлөвлөгөөнүүдийг бас одоо бид хэн захиалж заавал одоо ойрын хугацаанд хийх хэрэгтэй. Ингэж яж газрыг төлөвлөлтийн дагуу олгодог ийм одоо систем рүү шилжнэ. Тэгэхгүй бол одоо дурд зоргоороо орон нутгийн иргэдийн хурал ямар нэгэн үндслэгээр газар олголтын төлөвлөгөө гаргаад засаг дарганы шийдвэр гаргаад дараа нь нэргээд хууль зөрчөөд асуудал үүсдэг. Тэгснээр энэ манай улсын орон нут ямар ч эмх замбраагүй хот суурин газруудыг үүсгэж яваад байна. Эндээс болоод иргэдийн эрх ашиг улс орны нөхцөл байдал хүндэр нөлөөлж байгаа учраас энийг засаж сайжруулах зорилгоор агентиг ийшин шилжүүлж за энэ эрх хэмжээг нь тодорхой болгож ингэж зааж өгч ийм хуулийн заалт оруулж ирсэн. За баярлалаа. За тодруулъя. Зэндийн сандрагч хэрэгш. Та нар ингээд энэ чуулганы дайганд худлаа яриад гэж болохгүй шүү инх онлаа дарга. Та нар оруулж ирсэн өргөн барьсан хуулиар энэ ерөнхий сайдын дэргэд агентлаг байгуулад энэ агентлагт иргэн аж ахуйн нэгжид байгуулад газар эзэмшүүлэх ашиглуулах эрх олох шийдвэр гаргахыг энэ агентлагт өгөх гэжсэн. Та нарын өргөн барьсан хуулиар харин ажлын хэсгээр тогтох царгийн ажлын хэсгээр харин энэ чинь өнөөдөр засмын зүртэй сандар хасгаар орулж ирж байгаа юм байна. Гэхдээ та нар 23-ын тэр 2 дугаар зүйлийнхээ 23-ын 2-ын 4-өөр та нар ахаад өөрсдөндөө ямар эрхээ авч үлж байгаа хөөр орон нутагт олох газрын тухайн жилийнх нь тэр жагсаалтын та нар өөртөө баталдаг байх тэр эрхээ авч үлдэж байна. Тэгэхээр орон нутаг чинь та нарын тэр жагсаалтыг хүлээгээд улам энэ газар олголтын асуудлууч улам хүндрэлтэй танай агентлаг хідэн хүнтэй байх үлээ та нарын жагсаалтыг хүлээсээр бол улам хүндрэл улам одоо тэнд чинь авилах хэл ахвал цэцэглэн шүү газрыг дагаад. Тийм учраас та нар цэгцээгийн нэрийн дор улам хүндрэлтэй байдлыг За цэрин бүлийн даваасрын гүшүүн сайд 1 минут. Би яг аймгийн дөргийн дарга байсан гүшүүдийнхээ одоо ярьж байгаа ойлгож байна. Гэхдээ бид нэг юмыг одоо бас анхаарах хэрэгтэй. Хэрэв өнгөрсөн хугацаанд газрын асуудал ямар ч маргаангүй байсан бол одоо надад хэлэх юм алга. Өнгөрсөн хугацаанд газар төлөвлөлтгөө олгодлоо гэдэг юм чи одоо хаа сайгүй яригдж байгаа учраас төлөвлөлтийн дагуу яаж олгодог болох вэ гэдгийг арга хэмжээг л авахгүй чи төрөөс. Жишээлбэл аймаг сум дүүргийн дарга нар олгож болно. Харин олгохдоо төлөвлөлтийн дагуу олгож ийн үгүй юу гэдгийг баталгаажуулдаг бол хэлж байгаа шүү дээ. Хэрвээ сайн олгож ирсэн юм бол яагаад энэ хил үг нь Улаанбаатарын төлөвлөлт юм болчихсон юм? Тэгээ төлөвлөлт чинь нэгц журмаар хийж байгаа шүү дээ. Одоо манай хийж байгаа шүү дээ. Манай яам. Тийм учраас бид нар хийдгээрээ хийнэ. Сумдын ерөнхий төлөвлөлтийг ч хийж өгнө. А тэгтээ аймаг сумдын засаг дарга нар газар олгохдоо За гүшүүд асуулт өгсөн дээ. Энэ газар